За сонгийн харахын дүрэгт Монгол улсын нийт хүн амын 10 гаруй хувь буюу 320 мянган хүн ам амьдардаг. Гэвч нийслэлийн дүргүүдээс ганцаархнаа датас авдаг, өөрөөр хэлбэл орлогоо бүрдүүлж чаддаггүй дүрэг гэсэн үг. Ийм ч учраас улсын төсвийн хөрөнгө оруулалтаас илүү гарсан томоохон ажил хийгэхээр мөнгө санхүү дээр илүү асуудал үүсдэг учраас иргэд бол иргэдийн хурлынхан улсын хурлын гишүүн Сумья Азартай уулзсан уулзалтынхаа үеэр хамгийн ихэнд энэ асуудлуудыг онцолж байсан юм. Бидний энэ байгаа энэ сонгийн харахын дүүргийн 7-р хороо манлааны гудамжууд, хилчний арын гудамжууд, энэ гудамжуудад өнөөдөр шар усны үер буутсан. Мөнхийн цэвдэхтэй, айлууд гэрээсээ гарахтаа гялгарууд шар тор угалж гэрээсээ гарч автобуснаа сууж байна. Энэ бол өөрөө энэ асуудлыг иргэд өөрөө ярихаас ч аргагүй. Энийг шийдэх ёстой газар нь дүүрэг нийслэл. Тэр энэ дээр тодорхой хөрөнгө их үүсвэр тавьж өгөх шаардлагатай байна. Нийслэл инженерийн байгууламжийн хилтэс болон мэрэгжлийн олон байгууллагуудтай энэ асуудлаа энэ дөр анхаарал хандуулах хэрэгтэй байна. Ер нь дүүрэгт байдаг эрх мэдэл бүлгийг нийслэл рүү төвлөрүүлэх юм хандлага сүүлийн жилүүдэд ирч хүчтэй өгцөн. За улсын хурлын отхон гишүүн буюу бусад гишүүдээс хамгийн сүүлд тангараг өргөж 2.9 жил ажиллах хугацаанд чамгүй ажилласан гэдэг үнэлгээг Сумья Азар гишүүн энэ өдөр 8-р хорооны иргэдээс хүлээж авсан юм. Мөн цаашид гишүүнээрээ дамжуулан шийдвэрлэмээр байгаа асуудлуудаа иргэдийн төлөөлөл дараах байдлаар тодорхойлж байна. Миний хувьд бол одоо Сумья Азар энэ манай сонгогдсон энэ гишүүдээс ноёмор нэгдэл ажиллаж байгаа хэлмээр байна. Үнэхээр одоо манай сонгонд хайрхан дүүрэг дээр их ажил байна. Одоо энэ гэр хороол ихтэй, зам, гэрэл, тэгэхээр энэ тээврийн хөдөлгөөн, аюулгүй байдал гэж одоо маш их юм байна. Сумья Азраа бол би мэднэ, бид нар сонгосон дүүргүүдээс орж ирж байгаа орлогыг улсын төсөв төвлөрүүлээд төвлөрсөн тэр мөнгийг улсаас хүн дүүргүүдийн хүн амын байршил, газар нутгийн байршлыг харж ийж буцааж хуваарилдаг баймаар байна. 7 өдрийн турш 30 гаруй хороод иргэдтэй уулзахад сургууль цэцэрлэгийн хүрэлцээ 3-4 илжир хичээлэхэд тулаад байгаа асуудлуудыг иргэд гишүүндээ уламжласнаас гадна за 2% татварын буцаа олголтын баримт жижиг дэлгүүрүүдэд аж ахуйн нэгжүүдэд дарамт болж байгааг хэлжээ. За улсын хурлын гишүүн Сумья Азрын хувьд энэ асуудлуудыг анхаарч үзгэн амлаад дүүрэг өөрөө захиран зарцуулах хөрөнгөтэй болох талын хууль эрх зүйн орчин бодлогын асуудалд мөн анхаарлаа хандуулж ажиллана гэдгийг хэлж байсан юм а. Засгийн газрын зүгээс тэр нэг каси машин гэдэг нь гэрэл байна да. 650 төгрөг сая төгрөгийн хэмжээтэй каси машин авж байж одоо шинэ нөөтийн одоо буцаан урамшуул олгох гэдэг. Энэ маань өөрөө нэг цаг үеийн олдсон асуудал мөн үгүй шүү. Эдийн засаг ийм бага үед энэ дүүргийн төсвийн орлогыг чадан ядан бүрдүүлж байгаа энэ аж ахуй нэгжүүд, энэ 8 нарын барааны дэлгүүрийнхэн улсуудаа өнөөдөр ингээд нэгдүгээр татвараа дарамтлана. Хоёрдугаарт ийм тулгалт юм. Гуравдугаарт торгуулна гэдэг. Торгуулаар одоо ингэ шахтаг нь одоо энэ Монгол төрийн ёс мөн үү биш үү гэдэг нь бие бие хэрэгжилж байгаа. Энийг бол цааш нь бас уламжлана. За энэ үеэр намрын чуулга нар ямар ажлууд хийсэн алдаа оноо юу байсныг иргэдтэй ярилцлаа. Одоогоос жилийн өмнө хороодод хийж байсан уулзалтаас ямар үр дүн гарсныг ч мэдээлж байсан юм а. Улсын хурлын гишүүн Сумья Азар боломж гарвал иргэдтэй байн уулзалт хийдэг учраас асуудал харьцангуй бага, сайн ойлголцдог гэдгийг иргэд хэлж байлаа. Түүний тойрогтой ажиллах уулзалт маргааш 2021 22 32 дугаар хороодод үргэлжлэх юм байна. Мэдээллийг тэгш жаргал бэлгүн хүргэлээ.